За сайн байна. Өнөөдөр 2017 оны 7 сарын 21-ний өдөр энэ жилийн 6 сарын 1-нд манай миний хань одоо алдарт их 2-р зэргийн одоо хөвстэй байсан гэдэг. Очиж авч амжаагүй. Тэгээ өнөөдөр нэг бяцхан гинтийн мэлэг барихаар одоо төлөвлөсөн юм аа. Дүүргээ цацсан. Тэгээ дүүргээ дэрсэн очиад тэгээ л. За хайртай охиндоо энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхний бүсэн өрөөнд өнөөдөр одонгийн найрын мелаж ээж нь охиндоо аз жаргал эрүүлгийн хамгийн сайн сайхан бүхний бүсэн өрөөё. Миний хүүби тэмүүжсэн тэнгэр гэж миний ээж дундаа хүүх тэнгэрээ багтана. Өгтөрөөдөө гурвыга давцсан байгаа. Тэгээд утгад өрөөд авч айдлах нь хамтдаг болосоо гэж болоорой гэж бүх найзлагаа ихнэрт уриалцгаая. Үүлэн гэдэг. Үүлэн гэдэг одонгийн үг юм. Баяр үгий. Ээжтэй хайртай шүү. Хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. Хайртай ээжтэй баярын минь төлөө их яд авсан баяр үгий. Хоёр найзынхаа гэр бүл даасаж байгаа сайн сайхан бүхний бүсэн өрөө ёо. Хайртай шүү. Хайртай охиндоо энэ дэлхийн хамгийн сайн сайхан бүхний бүсэн өрөө одон авч байгаа охиндоо аз жаргал эрүүлгийн тэр бүсэж өрөө ёо. Хоёр гурван охинтой. Энэ манай хамгийн том дэлхийн хамгийн том манай дарыстай хамзалгаа. За ингээ ашигийн хэлбэр доо гэдэг юм. Бидний дунд ингээ хамгийн анхдагч алдарт их болсон юм баяр үргэлжяа гэх. Тусаа ийшээ сураа. Гэнэ дэгний чийч. Болон мөн үрдэн сайхан айл хэрэгтэй гэж. Хоёр найздаа энэ хорвогийн хамгийн сайн зэрэг нэг ирүүл нэг хүсэгрөө. 5 жилийн дараа манайх бас одонтой уулзцай. Тэгээ хоёр найзын цаашдын ажил хөдөлмөр үүднээс сайн сайхан ирүүлэх нэг хүсэгрөө. Баярлалаа. Үлээ. Нарангийн шилжтэй сарангоо эжимээ дэлгэр сайхан хараагаараа дэлхий өртөнд мишээж байна. Бүхэн сайхан хүндугаараа бүх дэлхийн уйраасаа чин арун сэтгэлдээ зүүн далээ